Талархлын баттгал үг. Намайг эдгэж буй үйл явдлын учир холбогдолд талархаж байна. Гарцыг нь ойлгож ухаарч, бие минь хүлээн зөвшөөрч, чангарал тавигдаж суларч байна. Бүхий л сөрөг дурсамж минь гадагшилж, бие минь эдгэрч байна. Талархаж байна. Олон жил сөрөг эрчим хоримтлуулж, бие эрхтнээ базаж чангаруулж, сэтгэлийн хороо биедээ шингээж байсанд хүлцэл өч. Одоо ухаарсан болохоор бүх юм зүгээр. Би чамайг дахиж өвтгөхгүй. Тайвшир. Тайвшир, бие минь. Би тайвширч байна. Би тайван болж байна. Би улам тайван болж байна. Өвдөлт чангарал маань суларч, миний бодолд захирагдаж байна. Баярлалаа, эдэрхтэн минь. Баярлалаа, бие минь. Би тайван болж байна. Би тайвширч байна. Би улам тайван болж байна. Бүхий л бие минь суларч тайвширч байна. Би баярлаж байна. Одоо биеийн бүхий л хэсэгт тайвшрал, баяр баясгалын эерэг энерги түгээе. Бүхий л биеэр минь хайр, баяр талархал, аз жаргалын эерэг эрчим тархаж байна. Эд эрхт минь баярлан инээлдэж байна. Жаргалтай мэдрэмжээ удаан бариарай, ухамсар минь. Олон жилийн туршид уур бухимдлаар зовоож байсан эд эрхтэн минь суларч, тайвширч, баярлан бүхий л биеэр минь аз жаргалын эрчим гүйж байна. Баярлалаа, бие минь. Өдрөө бүр чамдаа сайн сайхан мэдрэмжийг л мэдрүүлэх болно. Хичээх болно. Дотоод ухамсар минь бодлын минь найсаар бүлтэгнэх бяцхан минь бүү. Өөрийгөө нэ чөлөөл. Би чамайгаа үргэлж хамгаална. Чи бол ухаантай, зоригтой, эрүүл, амжилттай, мөнгөтэй, хайр дүүрэн, халамж дүүрэн сайн хүүхэд. Одоо өөрийгөө чөлөөлөөд, хайцаан орхиод, дураараа эрх чөлөөтэй дүүлэн нисэх мэд аз жаргалыг мэдэр. Бага насныхаа сөрөг дурсамж бүхнийг минь бүгдийг орхи, өөрийгөө чөлөөл. Чи минь эрх чөлөөтэй, үргэлж аз жаргал, амжилтын мэдрэмж дүүрэн гайхалтай нэгэн шүү. Өөртөө итгээрэй. Чи минь эрүүл, баян, хайр дүүрэн, ухаантай хүүхэд. Базагдсан мэдрэмжээ чөлөөлөөд мөрөөдлийнхөө зүг эрх дураараа дүүлэн нисээрэй. Чиний зам аюулгүй, хайр, боломж, итгэл сэтгэлээр дүүрэн хүрээлэл бий. Чамдаа амжилт хүсье. Чи дандаа чаддаг байсан. Өөртөө итгээрэй.